Need a wine. Би одоо та нарт гоё харуулах. Миний цолк. Гэтэ амар өнгөн зөрөөд байгаа. Гэтэ яг малгай өмсөх. Малгай өмсөх ерөөсөн мэддэг. Ингээд цолктой. Тэгээ сайн уу? Хүн амтнаас салаа цолк тавьмаар санагдаад байвал юм хурам цолк аваарай гэж зөвлөе. Салаа. Гэтэ энермэс хүн амтнаас салчгаар юм нэг үс мөсөө тариад нэг үс мөсөө бодмоор санагдаад идэв. Чи тэгдэггүй юу гэж. Би салж үзээгүй болохоор мэдэхгүй байна. Нийлж үзээгүй болохоор. Хоёлаа TikTok хийх үү? Ямар Миний юг чи гоё лайклаад үг. Аа за нөгөө юу? Миний ингээд celebrity crush энэ ах. Бүгдээрээ хөгшөө. Сайд. Сайдаа. Аа. Би одоо чамайг чи сайд ах махад дуртай болсон юм байна. Сайд. Аа. Ямар нэг сайд. Өө тэд нар ч манай авч ирсэн юм шарилтаас. Өнөөдөр 1 зурагчны ажиллаа. Миний хувийн зурагч. Аа. Одоо энэнийг ингээд чимэглэн бит хоёр. Ишээ эхлэх юм байна. Хурхан байна. Гоё нөө. Мм. Гоё. Би асуу өмнө влог ингээд камер Тэгээ влогийн камер хэцүү байна гэж. Нэ бит хоёр их хос юмтай. Yes. Бит хоёр хос тарихтай. Хоёрын нэг Тэ. хос. Хос өндөр заяасангүй. Хоол иднэ. Ямар юу идэх байлаа? Харин би амар өсөд байна. Би ч би өчигдөр оройноос хойш мэдээ. Наадуу. Бит хоёр юм суба. 저희 기츠네 소바 하나랑요. 장어 덮밥 하나랑 그리고 소바 소바 초밥. 추가하고요. 그리고 유부 초밥 하나랑 그 제로 제로 콜라. 콜라 하나 주세요. 소바 어떤 걸로 드릴까요? 어, 미니로 주세요. Миний нэрээ би салаанд очиж бодуулсан тэгсэн чинь миний нүрийг ингэж бодож өгсөн. 진짜? Гэтэ хараа би амар гайхаад байгаа нагаад тээ. Миний доор сормос байдгүй шүү дээ. Гэтэ яаж ч байгаа тийм миний хаан ч юм нэг сормос нагаал гэсэн доод талын сормос. Уг нь доор сормос идэггүй. Гэтэ энийг яаж тогтоолснаас нэг нь бол мэдэхгүй. Амар 일본 느낌이야. Тийм болсон. 맛있어. Хүүхэн хараа. Ямар гинжлэг юм. Харин тийм. Энэ тортыг авъя марэ. Надад 나에게 케이크. Oh my god. Хоёрын захиалсан юм болсон. Миний захиалсан юм. Оо. Энэ хитаас айр чихэртэй харагдаж байна. Жохон. Гэтэ кафе латте гэсэн байсан шүү дээ. Дээрээ Харин тийм үү. Яа, миний ч үсэг амар ийм болгоод амар ийм өнөөдөр юу юм? Hair makeup миний модель. гэсэн чинь ийм. 10-аас 10-аас 5. би ч Бэний надад Chanel-ийн цүнх авч байгаа юм байна найзуудаа. Би ийм баян найзтай. Я миний төгсгөл өдөр боллоо. Тэгтээ гаад тэгтээ би бодсон. Юу авах вэ? Бүгд надад байна. Аа. Надад авах аван байгаа юм юусе байхгүй аа. Зөндөө байна. Юу авмаар байна? Найз найз лавч. Өө найз болоо авъя. Тийм найз. Бид гурвын дээд. Шинэ үү? Өнөөдөр би нэг pop up дөрөгтаад тэр нь болохоор Түндэмоны нөгөө нэг юм DTP дээр болно гэд тэгээд однаа надтай хамт явахаар болсон. Тэгээ однаа на миний зургийг авч өгнө. Тэгээ өнөөдөр ямар өдөр вэ гэхээр аз тийм Мартын 8-ны өдөр. Тэгээд Бэнигийн ээж Солонгост ирсэн байгаа байхгүй юу? Тэгээд би Бэнигийн ээжтэй орой хамт уулзаад Мартын 8-на тэмдэглэхээр болсон. Тэгжсэн чинь цэцэг гуг нь Мартын 8-нар авдаг байхгүй юу би? Ааваас ах махаасаа тэгээ энэ жил болохоор за өмнө жил ч гэсэн адилхан л та. Гэтэ ер нь бол ингээд нөгөө нэг энэ сурдаг болсноос хойш цэцэг мэцэг авахаа болсон байгаа. Солонгос дагуулахаар тэгээд аав оронд нь надаа мөнгө өгсөн. Шэнэ. Шэнэ. 23. Шэн. За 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 тэг. Шэн. За хаана ирсэн юм бэ? За өнөөдөр Цүндэмүн дизайн плаза дээр ирсэн байна. Юу хэлээ? Хоёлаа pop up зураг авах болно. Тэгээд ийм pop up болчих. Яа. Бид хоёр одоо Мартин 8 юм байна да. Монгол хүн юм байна да. Wine нэг нэг хундаг уучаад гэрлэг барих гэж юм. Март. Дом юу үргэж илээ? Монголчууд юу гэдэг вэ? Аа. Ямар шувуу үргэж? Монгол март гэх. Домгийн Яа. байлаа. Ээ? Нэг тийм юу Instagram, Facebook-оор яваадсан шүү дээ. Өстө сонсож байгаагүй юм байна. За хоёлаа одоо дуулаад тэ ямар залуу сонирхдаг юм. Би болохоор ер нь мал жоохон биерхүү. Тэгээ биерхүү гэхээс илүү надаас том биетэй залуу сонирхдаг. Одноо нь өөр айгу том биетэй. Ингээд хайпаар нуучлах юм байна. Энэ дээр нь ингээд мус мус sweet юу муу гарч ирсэн юм. Ингэнгүүт энэ хэрэг sweetness, алкогол энэ юунууд нь гарч ирсэн юм ямар гоё. Tasting гэж болт юм бэ. Тэгээд нэг зам юм үү. Гоё юм тийм. Ямар смэх вэ? За бид хоёр Франц wine уух гэж байна. Энд ингэж дараад энэ энэ Тэгээд энэ QR уншуулад ингэж гарах юм байна. Намайг байгаа газар үргэлж French fries Байдаг. байдаг. Гоё. No. Баярлалаа. Мэхүү. Тэгээд French fries нь ямар инээдтэй юм нарийнхан туранхай French fries юм. За за. Гараараа иддэг байгаа. 네, 블로그에 인사를. 신호? Би однаа нэг өргөж авсан байгаа. Сайн байцгаана уу? Ренигийн өргөмөл их чинь болсон байна. Тэр 2 хоног хамт хонж байгаа. Өчигдөр хамт хонсон, өнөөдөр бас хамт хонно. Тэгээд би одоо хоолой чинь 8 цаг сургууль руугаа явж цэвэрлэхээ гэстэй. За хоол энд ирж байна. Ямар гоё. Ээжээ. Тэгээ цэвэрлэх Ээж хоолой идэх үү ээжээ? би сайн их чинь бас однаа нэг. Ихч минь. За. Айгу гоё айл байна. Энэ айл дэр нь үе үе ирдэг л байсан л та. Танай хойд ээж чинь таны хэр сайн юу байж байна? Манай ээж бол сайн ээж юм уу? Сайхан ээж. Хоол авч өг. Хоол авч өгч байна. Хоёул өнөөдөр юу захиалсан? Бид хоёр өнөөдөр Аа, энэ чинь 간장 гэдэг чинь юу лээ? 도시락. 간장 불고기 гэдэг чинь Аа, соус, soy sauce. сой соустай. Soy sauce монголоор юу гэдэг? Цуутай Цуутай 불고기. үхрийн мах. Үхрийн мах. Тэгээ кимчижигээ. Энэ будаа нүртэл нь хөөрхөн. Хоёр сая хамт unboxing TikTok хийсэн. Тэгээд та нар үзсэн бол сайн байна. Үзээгүй бол явж үзээрэй. Cicero. Энэ Рени надад ийм сэрх зурж өгсөн. Маднаас их зуруулах амар дуртай. Өнөөдөр бид хоёр айр юм хитэл ягаан цэнхэр хоёр хүн. Тэгээ эднийх бас будаага ийм шингэц сайтай будаа явуулдаг. Харуулаач. Тэг фокус бит. За тэг болохгүй юм уу? Ямар ч байсан юм нөгөө нэг юм хар будаа гэдэг л үү? Ягаан будаа. Ягаан будаа. Гоё уу? Гоё. Одоо энийг идээд үз бүр гоё. Энэ үү? Энд дээр туслах хэрэгтэй байна. Хүн гэхдээ ер нь ийм тустай юм идчихээж хоол боловсруулах одоо эргэтэн сайн ажилтдаг гэсэн үнэн үгүй юу? Монгол хоёр Google чэйдэлээрээ. Буруу юм байх юм. Тэгээд нөгөө нэг шар тос мос амар сайн. Гэхдээ миний бодлоор хүний биед хэрэгтэй тосолсон хэрэггүй тусаж идэг хаа. Амар амттай мэн. Тийм байгаа. Тийм ээ. Тэгээ ингээд ийм төрөл бүрийн панчаа тэг болохоор ихтэй айгүй гоё. Тийм ээ. Би одоо танаас хамгийн энэ дандаа миний дуртай панцаанууд нь шүү дээ. Хамгийн дуртай панчаа ч юу вэ? Энэ шаш. Манай ажлын 80 энийг хамгийн иддэг шин. Тийм үү. Тэгээ дараагийнх нь үдэн. Амар дуртай. Тэгээд ийм далайн байцаатай юу гэдэг шүү дээ. Аа. Нэрэндээ би хэмжээ амир их ихээр миний нүмдэ бата гараад ирлээ шүү дээ. Нөө халуун нот бол ихээр жоохон миний би физиолог халуун нот бол гартах юм шиг байна. Энийг ч монголоор өгдүүлээ. Бууцай. Биш ээ. Юу гэдэг вэ? Нохой мохой нэр тийм цэцэг. Гэхдээ би мэднэ. Яг дөнгөж ургаж байгаа нэг тийм соёолч гэдэг лөө. Миний бас дуртай одоо орц бүтээгдэхүүнүүдийн нэг байгаа зү төв. Төв нэмэр дуртай. Таны Гоё. Өрний юм хоолд бол юуг нь түрүүлж иддэг вэ? Мах. Яншуу. Би яншуунд амар дуртай. Хүмүүс зарим нь идэж чаддгүй юм лээ. Ямар хоолнд орохоос шалтгаалаад Blackpink-ийн Jennie идэж чаддгүй гэсэн амар дургу гэсэн. Би бол яншууг амьдарч чадахгүй. бас эрдэн шишээ штэ. Мм. Би ингээд яг хүмүүс ингээд чанаад идэн штэ. Яг тэр доор нь. Мм. Тэр чанж байгаа үнэрт нь амар дургу. Мм. Тэгэхээр нэм салаад малаад жижиг жижиг хэмжээний юмд орсон нь амар дуртай. Яа, сая бүр амар тэнийг юм боллоо.